12 дугаар сарын байдлаар иргэний улсын бүртгэлийн чиглэлээр 26,522, эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр 9,417, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр 1497 иргэн хууль этгээдэд бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна. Нийт хүн амын тоо 85,027. Үүнээс гадаад паспортын машинаар 1217, дүт машины лавлгаа үйлчилгээ 9,962, e-бизнес сайтаар 2170. Иргэний улсын бүртгэлийн чиглэлээр төрсний бүртгэл 1242, гэрлэлтийн бүртгэл 254, нас барсны бүртгэл 546, үндэсний энгийн гадаад паспорт 5844, иргэний цахим үнэлэг 4484, аймаг хотоос бүрэн бүсэн шилжин ирсэн 689 бол эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн чиглэлээр төрөөс өвчлсөн үнэгүй газар 565, хувийн сууц 135, шинээр бүртгүүлсэн орон сууц 441, төрөөс өвчлсөн үнэгүй орон сууц 8, үйлчилгээний зориулттай байр 89, өмчлөх хэрэг шилжих 2395, лавлгаа олбор 730, барьцааны гэрээ 4981, бусад 73 бол хууль этгээдийн улсын бүртгэлийн чиглэлээр хязгаарлагдмал хариуцлагатай компани 170, нөхөрлөл 5, хоршоо 118, төрийн бус байгууллага 45, хил түвшний хэвлэлийн байгууллага 5, бусад 1154 бүртгэлийн үйлчилгээг үзүүлсэн байна.